Оройн мэнд үзэгчид ээ, том тоо нэвтрүүлэг эхэлж байна. Илүү дэлгэрэнгүй хүнээс мөнгийг аваад одоо хэрэгцээтэй хүнд нь дамжуулах гэж. Гол асуудал бол гадаад худалдааны л алдагдал байсан байхгүй. Гадны хөрөнгө оруулалтыг авахгүйгээр хөгжсөн улс энэ дэлхий дээр нэг ч байхгүй байх гэж. Мөнгө гэж хэлэхэд айж байгаа бол угаасаа баяжих сэтгэл зүй хаалттай гэсэн. Асуудал болгоны ард боломж байгаа. Том асуудал байвал том боломж байна гэсэн. Биткойныг яагаад аваад байгаа ч юм уу яагаад байлгаад үнэ цэн өснө үү? Монголчууд өөрсдөө аягүй growth mindset-тэй үндэстэн байхгүй юу? Та тэр ажлын цалингаа нэмсэн үү? Нэмэлгүй яах вэ? Нэмсэн. Дотор төхөөсөн мөнгө маань ингээ байхгүй болчихсон. Энэ нөгөө хэрэглээ. Зүгээр яг л хэрэглээ. Хөрөнгө оруулалт юунд орж байгааг мэдэхгүй ирнэ дагаад орчихдог. Тэнд нэг луу унт чинь унтчихлаа гэсэн ирэх юм бол айхтар зүйл болно гэх. Тэгэхээр эдийн засгийг тэнд байдаг одоо нэг хэдэн ухаантай улсуудын боддог хийдэг ажил гэж ерөөсөө бодож хэрэггүй. Та бол одоо гэртээ сууж байгаа, телевизээ сууж байгаа үзэгч бол та өөрөө эдийн засгийн нэг бүрдэл хийсэн. Эдийн засаг санхүүг хялбараар хүргэнэ. Том тоо нэвтрүүлэг. Цалингаа яаж нэмүүлэх вэ? Цалин ба бүтээмж. Цалин бол зөвхөн тоогоор илэрхийлэгдэх мөнгөн дүн биш. Харин таны ур чадвар, бүтээмж, байгууллагад оруулж буй хувь нэмрийг үнэлсэн үзүүлэлт юм. Монгол улсад 2023 онд өндөр бүтээмжтэй ажилтнуудын цалин дундаж цалингаас 25 хувиар их байсан. Их сурвалж бизнес цэг мн. Шинэ ур чадвар эзэмших, технологи, менежментийн шинэ арга барилд суралцах нь бүтээмжийг нэмэгдүүлж, цалин өсөхөд шууд нөлөөлдөг. Дэлхийн 2022-оос 2023 оны бүтээмжийн судалгаагаар өндөр бүтээмжтэй ажилтнуудын 68% нь цалингаа нэмүүлэх, урамшуулал авах магадлал өндөр гэсэн дүгнэлт гарсан. Эх сурвалж Statista.com. Эдийн засгийн хамтын ажиллагаа хөгжлийн байгууллагын хөдөлмөрийн бүтээмж 1% нэмэгдэхэд бодит цалин дунджаар 0.7-оос 0.9% өсдөг гэсэн судалгааны дүгнэлт байдаг. McKinsey-гийн гаргасан судалгаагаар автоматжуулалт, хиймэл оюун ухаан ашигладаг байгууллагуудад ажилтны бүтээмж 20-30% нэмэгдэж, үр дүнд нь цалин 10-аас 15 хувиар өсөж байжээ. Ажилтны бүтээмжийг ихэвчлэн гаргасан үр дүнгээр ажлаа хугацаанд нь гүйцэтгэсэн байдал, бүтээлч санаа гаргах, багийн амжилтанд оруулсан хувь нэмрээр хэрэглэгчийн сэтгэл ханамж болон KPI-аар үнэлдэг. Цалин ба бүтээмж нь салшгүй холбоотой бөгөөд таны мэдлэг ур чадвараас гадна хичээл зүтгэл, харилцаа хандлага, хүсэл тэмүүлэл, хариуцлага гээд ажлын байранд таныг бүрдүүлж буй олон зүйл үнэлэгддэг гэдгийг санаарай. Оройн мэнд үзэгчид ээ, том тоо нэвтрүүлэг эхэлж байна. Та цалингаа нэмүүлье гэж бодож байсан уу? Эсвэл ажлынхаа цалин нэмье, бүтээмжийг хэрхэн нэмэгдүүлэх вэ гэж бодож байсан ажил олгогч уу? Тэгвэл та өнөөдрийн нэвтрүүлэгт анхаарлаа хандуулаарай. Энэ сонирхолтой сэдвээр ярилцахаар студид маань хоёр зочин маань хүрэлцэн ирсэн байна. Сайн байна уу үзэгчид ээ, оройн мэнд. Өнөөдрийн зочин хөтлөгчөөр Жавзан миний би оролцож байна. Сайн байцгаана уу? Оройн мэнд, намайг Сарангэрэл гэдэг. А энэ банкнд хүний нөөц хариуцсан захирлаар ажилладаг. Та бүхэн сая нэвтрүүлгийнхаа ерөнхий ингээд сэдвийг ойлгоцсон байх тийм. Орчин үед хүмүүс цалингаа нэмүүлье, бүтээмжээ нэмэгдүүлье гээд ажил олгогч ажилтан аль аль нь илүү анхаардаг болчихлоо тийм. Тэгэхээр гурвуулаа өнөөдөр энэ сэдвээр сонирхолтой яриа өрнүүлье. Тэгээ тийм учраас таныг урьж оролцуулж ирсэн байгаа. Сүүлийн үед ер нь хүмүүс цалин хүрэхгүй байна те. Цалин бага байна гэж ярьдаг болсон байна. Танаас яриагаа эхэлье л да, Сараа захирал. Одоо та ингээд цалингаа нэмэгдүүлье гээд ороод ирсэн ажилтнаас хамгийн түрүүнд юуг харахыг зорьдог вэ? За яг ийм асуулт бол ер нь яг өдөр тутамдаа биш юм а гэхэд яг хүний нөөцийн салбарт ингээд яг хүний нөөцөөр компанид ажиллаж байгаа үед бол маш их тулгардаг л да. Ер нь ихэвчлэн ажилтнууд яагаад цалин чинь хүрэхгүй байна гэдээ асуухаар нөгөө амьдралын амжиргааны зардлуудын талаар аягүй их ярьдаг. Ер нь бол ингээд хүрэхгүй байна, тэгээд хүрэхгүй байна ч тийм. Одоо өнөөдөр гээд ингээд хэдүүлээ харахад монголчуудын тий дундаж цалин өсвөрөө 2 сая 200-аас 2 сая 600-ийн хооронд л байгаа шүү дээ тий. Тэгээд ингээд бодъё л доо, нөгөө залуучууд окей нэг байр түрээсдэг гэж магадгүй өөр ингэсэн байр одоохондоо байхгүй тэ, хэрэглээний зардал ямар байдаг билээ. За тэгээд нааш цааш явж тээврийн зардал яах вэ? Өдөр тутамдаа идэж байгаа хоол хүнсэнд яах вүлээ энэ тэр гээд зөндөө харьцуултуудыг хийж болно. Тэгэхээр ер нь нөгөө яхаа бид нар нөгөө дандаа зөвхөн амжиргаанд нь тохирсон байдлаар цалин хөлс байгууллага өгөөд байна гэдэг нь бол өөр аягүй өрөөсгөл ойлголт л доо. Тэгэхээр мэдээж яаж утсан нөгөө ажлын цалин амжиргаанд хүрдэг байгаасай гэж бол хүснэ ажил олгогчийн зүгээс. За тэгээд ажилтнаасаа яагаад гэдэг талаар амжиргаа мэдээж ярьж байгаа. Гэтэ нөгөө талаас болохоор цалингаа яаж нэмэгдүүлж болох уу гэж асууж байгаа тохиолдолд бид нар зөрүүлж асуудаг. Тэгэхээр нөгөө талд чи юу илүү хийж чадах вэ гэж л асууна. Ер нь бол. Яг тэгэхээр энэ чинь нөгөө ахан дүүдээ мөнгө өгөх гэж байгаа тухай биш шүү дээ. Энэ чинь нөгөө бизнесийн professional харилцаа явагдаж байгаа шүү дээ. Тэгэхээр яг одоо урд нь би бас ажиллаж байсан компани дээр тулгарч ирсэн зүйл байхгүй яг миний удирдлаганд ажиллаж байсан нэг аягүй өрхөн мэргэжилтэн охин байдаг. Тэгээ ер нь бол миний цалин хүрэхгүй байна гэх би тэгээ ингээд цааш лавшруулаа ингээд сонсоод байгаа юм л да. Тэгээд надад тэр нь аягүй их таалагдсан өнцөг нь юу байсан бэ гэхлээр захирлаа би өөрийнхөө одоо хийж байгаа ажил дээрээ дахиад ажил нэмье гэж хэлсэн. Дахиад би ингээд өөрийнхөө хийж байгаа үүргийг бас ингээд нэмэгдүүлмээр байна. Тэгээ энийг болохын илүү бүтээмжтэй хийхэд бол би өөрөө цагаа менеж хийж чадна. Өөрөө би энэ ур чадваруудыг нэмэгдүүлж чадна. Тэгээ би танд ямар ч үр дүн гаргаж өгье. Тэгэхээр надад та яг энэ миний нэмэгдэж байгаа ажлыг бодож байгаад үүнд нь тохируулаад миний цалин нэмж өгч болох уу гэв. Та тэр ажлын цалингаа нэмсэн үү? Нэмэлгүй яах вэ? Нэмсэн. Тэгэхээр яалтчгүй та сая ирлээ шүү дээ. Эхлээд нэг наан болохоор энэ амьдралтай холбоотой те шалтгаан шаардлагууд байгаа. Гэхдээ ажил олгогч талаас харах юм бол цалингийг нэмэхийн тулд нөгөө талд нь ажил бүтээмж гэдэг асуудал яалтчгүй яригдчих чинь те. Жавзаагийн хувьд ер нь бүтээмжийг юу гэж хардаг вэ? Яг тодорхойлбол. За тэгээ бүтээмж гээд ярихаар ер нь бол аягүй олон өнцгөөс тайлбарлаж болох байх. Тэгээд нөгөө нэг бас маш том сэдэв гэж хараад байна. Тэгэхээр яг хуу мэдээж нөгөө нэг хийсэн ажил гүйцэтгэл гэж байгаа тий. А гэхдээ тэрний цаана болохоор миний бодлоор дахиад нэмэгдээд магадгүй одоо юу гэдгийг санал санаачлага, багт үзүүлж байгаа нөлөөлөл гэдэг ч юм уу тий. Ингээд ийм маш ийм өргөн хүрээг хамарсан. Гэхдээ мэдээж бид нар тухайн ажилтны гүйцэтгэлийг хэмжих гээд байгаа. Гэхдээ энийг болохоор би зөвхөн хийсэн ажил гэдэг юм уу, ажилласан цаг гэдгээр бол хэмжихгүй л гэж ойлгоод байгаа. Тэгэхээр Жавзаагийн хувьд яг тэр үр дүн тал руу нийлэн бүтээмжийг тодорхойлох гэдэг шүү дээ. Тийм. А гэхдээ олон хүчин зүйлүүд байгаа гэд тэнгүүт одоо Сараа захирлаас бас илүү дэлгэрүүлээд асуумаар байна л да тий. Тэгэхээр одоо ер нь бүтээмжийг ер нь бид нар одоо юу юуг үндэслэн бүтээмжийг ер нь яаж хэмжих вэ тий? Аа аягүй чухал асуулт байна. Яг үйлдвэрийн компаниуд дээр ч гэдэг юм уу ингээд тодорхой юм шат дамжлагаар яваад нэг цагт нэг минутанд ч гэдэг юм уу ингээд нэгж рүү ингээд шилжүүлээд энд хэдэн нэгж бүтээгдэхүүн үйлдвэрлэж гэдгээр бүтээмжийг бол хэмжихэд маш амархан байдаг. Амархан тий. А яг ийм үйлчилгээний салбарууд дээр жишээлх юм бол би нэг цагт хэдэн одоо хүнд үйлчилсэн, хэдэн хүний асуудлыг шийдсэн бэ? Тэгээ энийг хэрхэн яаж нэмэгдүүлэхийн тулд би юу ашиглаж болох вэ гэдгээр бас хэмжиж болдог. А тэгтэл яг ингээд нөгөө оюуныхын хүчийг ашиглаж байгаа гэх юм уу да тий. Тэгэхээр чинь одоо нэг секундэд хэдэн бодол тээж ийн гэдэг талаар бид нар бүтээмжийг үнэлж чадахгүй гэсэн үг шүү дээ тий. Тэгэхээр яалтчгүй нөгөө Жавзаатай яг адилхан. Ер нь эцсийн дүндээ бол бид нар цагаар хэмжинэ гэдэг бол өөрөө аягүй хэцүү. Гэхдээ ямар ч гэсэн хэмжих ёстой. А тэр бүтээмжид нь тохируулна гэдээ ярихлаар энэ хүн ямар зүйлийг хийгээд ямар үр дүнд хүргэж гин гэдэг рүү илүү анхаарч одоо илүү үнэлдэг гэх юм уу. Тэгэхээр ер нь бол тийм гүйцэтгэл дээр илүү суурилдаг гэсэн үг. Нэг ийм одоо шууд одоо бид нар ч ингээд санхүүгийн мэргэжилтэн хүмүүс те тэнгүү за зүгээр шууд ингээд нягтлан бодогчийн жишээн дээр авч үзье л та. Тухайн нягтлан одоо юу гэдгийг сардаа 10 төрлийн өөр тайлан мэдээ гаргаж бэлтгэдэг, тайлгандаг тий ерөөсөө нөгөө нэг ажлын гүйцэтгэлийг зүгээр нэг хэмжих юм бол тэгж хэмжиж харж ич болно. А гэтэл юу гэдгийг тухайн ажилтны бүтээмж яагаад нэмэгдсэн бэ гэдгийгсэн чинь зөвхөн 10 төрлийн тайлан мэдээ өгдгөөс гадна нөгөө очиж байгаа тайлан мэдээлэл нь удирдлагын шийдвэр гаргалтанд нь яаж нөлөөлөд байна вэ гэдэг нэг үн цэнийг нь магадгүй нөгөө ажилтан ажил олгогч гэдэг юм уу те хоорондын харилцаагаараа ойлголцсны дараа болохоор тухайн ажилтан юу гэж ойлгосон бэ гэхээр миний энэ хийгээд байгаа ажил чинь те гаргаж байгаа тайлан мэдээлэл чинь өөрөө удирдлагын шийдвэр гаргалтанд ингэж их нөгөө одоо нөлөөлдөг гэх юм уу те contribution хувь нэмрээ оруулдаг юм биш үү гэдэг нэг ийм ойлголтыг авсны дараа магадгүй нөгөө санхүүгийн мэргэжилтний ажлын бүтээмж бол нэмэгдсэн гэдэг бас нэг тийм жишээ сонсч байсан. Тэгэхээр энэтэй хэр санал нийлэх вэ? Хийж байгаа ажлын үн цэнийг ойлгох, эргээд энэ нь өөрөө value буюу тийм компанид шийдвэр гаргах түвшинд хүртэл авчирч байна гэсэн үг байна шүү дээ. Тэгэхээр тийм болгож хийхийн тулд тэр ажилтан арай өөр арга замаар хийдэг болсон ч гэдэг юм. Эсвэл өөртөө илүү нэмэлт ур чадваруудыг суулгасан байх гэж бас ер нь бол бодож байна л да. Тэгэхгүй нөгөө өмнө хийдэг гэсэн аргаараа л хийгээд байвал би өмнөх байдгаараа л байгаад шүү дээ. Тэрнээс илүү сайн ахихгүй. Окей, тэр нь болохоор ингээд байж болж л байсан зүйл ч тийм үү те. Тэгээ бас санал ер нь бол нийлж байна. Яг тэгэхээр одоо ч гэсэндээ ажлын байрууд дээр зөндөө олон компаниуд ер нь тийм л болсон л байгаа л да. Нэлээ юм оюун хатан цагийн хувилбар руу хүртэл шилжсэн ба. Яг тэгэхээр цагаар хэмжих нь өөрөө тийм одоо чухал зүйл бас байхаа больчихсон юм байна ч тийм үү те. Тэгэхээр нөгөө хүн чөлөөтэй орчинд гээд ингээд ярихлаар бид нар employee experience-ийн талаар ярих хэрэгтэй болчихно л да. Ажилтны туршлага гэдэг зүйлийг аягүй их чухалчилж одоо сүүлийн үед ажил олгогч нар яаж ажилтнаа илүү бүтээмжтэй ажиллуулах уу? Яаж илүү их үр дүн гаргах уу? Энэ хүний ур чадвар нь өсөөд илүү зүйлийг яаж хийлгэж болох уу гэдэг рүү илүү их анхаарч ажиллаад байгаа юм. Манай одоо нэлээд олон энэ том компаниуд бол бүр илүү энэ рүү нөгөө хөтөлбөр гаргаж чиглүүлж ажилладаг гэх юм уу. Гурван төрлийн experience байдаг гэж ер нь бол үздэг. Тэгэхээр нэг нь болохоор culture experience буюу тухайн байгууллага өөрөө ямар соёлтой юм бэ гэдэг нь аягүй чухал. Тэр яагаад гэхээр бүтээмжид нөлөөлдөг гэж үздэг. Маш гоё эерэг зөв уур амьсгалтай. Тэгээ үнэт зүйлс нь минийхтэй нийцдэг байх юм бол би зорилготой ажилладаг. Дээрээс нь өөрийнхөө үнэ цэнийг мэдрээд идэг учраас би илүү сайн ажиллах ёстой гэдэг хүн ухамсарлаад илүү санаачлагтай гэх юм уу оролцоод явж байдаг. Тэгээд дараагийнх нь болохоор одоо нөгөө технологи руу илүү шилжиж байгаатай холбоотой юм да. Технологийн бас experience гэж байгаа. Тэр нь юу гэхлээр одоо би ажлаа хийхэд надад те одоо гоё соёлтой байлаа. А тэгэхдээ би маш гоё ийм технологиудыг ашиглаж ажлаа хялбарчилж хийж чадж гэнэ үү гэдэг нь аягүй чухал гэсэн үг. Тэгэхээр технологийн дэвшлиг сүүлийн үед бол нөгөө байгууллагууд маш ихээр нэвтрүүлж байгаа ажилтнуудын одоо түрүүн гурал ярьж байгаа бүтээмж гэж ярьж байгаа учраас бүтээмжийг улам илүү нэмэгдүүлэхэд бид нар асар их хэмжээгээр технологид илүү суралцах хэрэгтэй. А тэгэхээр бас яг тийм орчныг бий болгож өгөхийн тулд ажилтнууддаа тэр одоо төлөвлүүдээр нь бас хангадаг гэх юм уу да тий. За тэгээд нөгөө гурав дахь нь болохоор environment байгаа. Тэгэхээр миний ажил хийж байгаа энэ physical орчин гэсэн үг. Энэ өөрөө намайг ажлаа бүтээмжтэй хийхэд нөлөөлж чадж байна гэдэг нь маш чухал байгаа. Тэгэл яг тэгэл ярингуут одоо жишээлбэл би нэг оюутан дүүгээс асууж ирсэн байхгүй юу. Нөгөө хичээлээ давтах гэж байгаа гэдэг. Тэгэхээр чи өрөөнд ороод чимээгүй суугаад хичээлээ давтвал илүү үр дүнтэй байхаа. Яагаад гэвэл ингэж чамд ингэж сарниулах зүйл байхгүй гэж чи үгүй би аягүй бүтээмжгүй байдаг гэд. Үгүй тэгээ хаана очиж хийх гэж би кофе шопд очиж сууна гэж. Чимээтэй тэгээ сурч. Тэгээ би тэрийг аймар гайхаад байгаа байхгүй юу. Яагаад кофе шопд суух юм? А би чихэвч зүүчт юм. Үгүй тэгээ хөгжим зэрэг ингэж сонсохоор ингэж чамаас юм гарах үед тэгдэг. Би ингээд миний ингээд тархи илүү креатив ажиллаад байдаг гэд. Тэр нөгөө яг нөгөө за яг өөртөө харьцуулахад шүү дээ одоо Y generation ямар орчинд яаж бид нар ажиллаж дадал зуршилд суралцсан бэ гэдэг ингээд ер нь бол өөр нөгөө амьдралын хэв маяг өөрчлөгдөж байгаатай яг адилхан ажлын орчны хэв маяг ч асар их өөрчлөгдөд байгаа. Ер нь бол бид нар ярихаар ажил бол нөгөө хоёр дахь гэр гэж хүртэл ярьдаг шүү дээ тий. Тэгэхээр бид нар байгууллагын зүгээс бол яг эднийг нөгөө айл болох бүтээмж хамгийн өндөр байх талаас нь ажилтнаа хангаж өгөх ёстой. А тэрийг нь харин ажилтан гоё өөртөө зөв шингээж аваад аа за би одоо яг ийм гоё орчинд байгаа юм чинь ингээд би одоо бүтээмжтэй ажиллая гэдэг ийм сэтгэл зүй mindset гэх юм уу да. Тэрийг бол бид нар culture бий болгож авах ёстой гэж ер нь бол үздэг гэх юм уу да тий. Саяны гурван зүйл аягүй надад таалагдлаа. Байгууллагын соёл, тэгээ мэдээж хэрэг болохоор ажил гүйцэтгэж байгаа тоног төхөөрөмж. А гурав дахь нь бол мэдээж орчин ярьж байна тий. Тэгэхээр та сая орчин ярьлаа шүү дээ. Нөгөө хамт ажиллаж байгаа хүмүүс маань бас орчиндоо хамаарч байгаа юу? Байгууллагын соёлдоо харьяалагтай явж байна уу? Хоёуланд хамаарна. Хоёуланд хамаарч байгаа. Тэгэхээр тэр нь бас байгууллагын бүтээмжид нөлөөлж байгаа байх тийм. Маш их нөлөөлдөг. Тийм ээ. Асар их судалгаанууд хүртэл байдаг байхгүй юу? Хамт ажиллаж байгаа багийн уур амьсгал сайжрах тусам тэр хүний за нөгөө ажлын оролцоо гэж бид нар нэрлэдэг. Ер нь engagement гэж нэрлэдэг байхгүй юу? Engagement нэмэгдээд байна гээд. Engagement өсөхөөр яадаг юм гэхлээр гүйцэтгэл өсөөд байдаг. Тийм учраас нөгөө хүний нөөцийн менежмент бид нар одоо яаж ажиллах вэ гэхлээр experience тэгээд engagement хоёр руу илүү чиглэдэг гэсэн үг. Энэ хүний оролцоог яаж илүү нэмэгдүүлж болох уу гэдэг тал дээр л илүү анхаарад байдаг гэх юм уу да. Тэгээд тэр чинь build up хийж байгаа зүйл чинь хамгийн надад ойрхон байгаа өдөр болгон хамт сууж байгаа та хоёр байгаа байхгүй. Надтай тий мөнх жаргал надтайгаа инээмсэглээд надтай аягүй гоё харьцаж гин үү үгүй юу? Жавзаа ингээд намайг юм ярихаар ойлгодгоо гэдэг нь аягүй чухал. Тэгээ би ойлгогддог, сонсогддог гэдгийг мэддэг тий. Тэгээ дээрээс нь Мөнхжаргал надтай аягүй гоё харилцдаг чи гэж бодох юм бол ер нь яг тэгээд байхгүй. Би ажил руугаа ирэхдээ аз жаргалтай ирнэ. Тэгээ аягүй гоё юм сэтгэл зүйн хувьд ч гэсэндээ аз жаргалтай юм сайхан байгаад байгаа юм чинь өө yes гоё хийчих л да. Тэгээд гурвуулаа хамт сууж байгаад гоё ярилцчихъя. Намайг сонсдсон юм чинь энэ дээр гоё санал гараад идэв шүү дээ. Тэгээ хүн чинь нөгөө ахиулаа санал нь сонсогдож байгаа тэрэн дээр гоё туршилт хийж байгаа гэл ингээд одоо creativity л гэж нэрлэдэг л дээ. Ерөнхийдөө ийм санал санаачлагууд ийм дэмжсэн тэгээ нээлттэй уур амьсгал бий болоод тэгэхээр заавалчгүй удирдлагын өгсөн даалгаврыг task ыг гүйцэтгэж ингэж өөрийгөө хязгаарлах биш. Энийг би яаж дагуулж хийж болох уу гэдэг дээр илүү ажиллаж байдаг. Тэгээ тэндээс яадаг гэхлээр бид нар сэтгэл зүйн аймар өндөр хэрэгцээгээ ер нь бол хангаж байгаа гэсэн үг. Би бол аягүй үнэ цэнтэй юм байна. Миний хийж байгаа зүйл үр дүнд хүрдэг юм байна. Би хүмүүстэй хамт байхаар ингээд сэтгэл зүйн хувьд би аз жаргалтай байгаа шүү дээ гэдэг мэдэрдэг гэх юм уу. Тэгэхээр ингээд нөгөө аяндаа л нөгөө хүний чинь productivity гэдэг нөгөө бүтээмж нь аяндаа өснө, бие биенээсээ суралцсан, эргээд хамтдаа хийж бүтээж байгаа учраас гүйцэтгэл хүртэл дагаа сайжна. Энэ өөрөө сайжраад ирэхлээр мэдээж бизнесийг гүйцэтгэл гэсэн ялгаагүй нөлөөлөл эхэлнэ л дээ. Тэгээд бизнес тийм байдаг учраас ажилтны experience тэгээд ажилтны оролцоог сайжруулъя. Зүгээр нэг юм happy баахан гарууд ажиллаад авахас нэг арай өөр шүү дээ тий. Тэр нөгөө тэр чинь ингээд соёлоор л илүү удирдаж авч явдаг гэх юм уу. Тэгээд тэгснээр ажилтан маань нөгөө өөрийнхөө үнэ цэн тий бүтээмжийг илүү ойлгоход нь тусалж өгч байна гэж ойлгоод байна шүү дээ. Яг зөв. Яг ажилтан талаасаа тэгвэл яг өөрийнхөө бүтээмжийг нь яаж харах хэрэгтэй юм бол? За байгууллага талаас нь соёлыг бүрдүүлээд өгчлөө, орчныг бүрдүүлчлээ тий хөгжих, тий оролцох боломжийг бололцоог нь бий болгоод өгч чинь. Тэгэхээр ажилтан талаасаа юуг анхаарвал зүгээр вэ? Аа яг би өөрийнхөө хувь хүн дээр жишээлбэл сүүлийн 2 жил би ер нь. Яг хүмүүс ийм хоёр талдаа хуваагдаад байгаа. Нөгөө технологи өөрчлөлтийн хэрээр ChatGPT-г ашиглана, ашиглахгүй гэдэг хоёр тал дээр байгаа. ChatGPT миний өмнөөс ажил хийх гэж байгаа зүйл биш. Харин би ажлын бүтээмжийг нэмэгдүүлэхэд би ашиглаж байгаа гэдгээ миний хувьд бол би өөр өөртөө аягүй хэлдэг. Одоо юу гэдгийг те ямар нэгэн байдлаар зөндөө олон ингээл хүний нөөцтэй холбоотой бодлогууд гаргах хэрэгтэй болно. Хүмүүсийг ингээ хөгжүүлэх зөндөө олон санаанууд хэрэгтэй болно. Тэгэхээр чинь ер нь бол бид нар ингээл онлайн дээр сууж зөндөө их ингээл судалгаа хийж байгаа шүү дээ тэр чинь. Тэгэхээр чинь ингээд судалгаа хийхэд аягүй их хугацаа ордог ер нь бол. Маш их хугацаа орно. Яг нэг зүйлийг ингээ бодиттой сайн гаргаад ирчихье гээд тэгэхээр чи мэдээж би өөрөө нөгөө хайлт хийж байгаа. Гэтэ судалсан байгаа бодиттой судалгаанууд дотроос гэл ингээл дүгнэлт хийгээл аваад явж байгаа шүү дээ. Одоо тэгэхээр чи тэрний чинь ард инженер ажиллана гэсэн үг шүү дээ. Тэгэхэд одоо юу гэдгийг нэг судалгаа за одоо нэг сэдвүүдээр одоо нэг юм тодорхой бодлого гаргая гэл ингээ бодвол надад бол хамгийн багадаа сарын хугацаа хэрэгтэй гэдэг бол одоо ChatGPT орж ирснээр яаж юм гэхлээр миний нөгөө судлаад байдаг хайлт хийгээд байдаг цагийг маш багасгаж өгдөг. Бүр аягүй сайн багасгадаг. 5 минутанд чинь. Тэгэхээр би сарын хугацаа хэмнээд байгаа байхгүй тэрэн дээр. Одоо үлдсэн дээр нь би тархиа ажиллуулж ажиллах хэрэгтэй. Энийг өөрөө яг нөгөө бодит амьдрал дээр яаж буулгаж болох вэ гэх юм уу. Тэр ChatGPT сүүлийн үед бол аймар хөгжиж байгаа шүү дээ ер нь тий. Бүтээмжийг нэмэгдүүлэх асар олон янзын аргууд байгаа. А тэрэн дээр ер нь бол технологиг илүү ашиглавал маш сайн л гэж хэлнэ дээ ер нь бол. Тэгэх юм бол нөгөө сар зарцуулдаг байсан юмыг маань 5 минутанд хайлт хийж өгнө. Үлдсэн хугацаанд нь би өөрөө ажиллана гэдэг юм тэгэхээр ямар ч байсан нэг хагас өдөрт бол юм гарч ирчээд байна гэсэн. Тэгэхээр энэ чинь үлдсэн хугацаагаа би дахиад өөр зүйл зарцуул дахиад ийм боломж олдчихож байгаа гэсэн үг байхгүй юу? Тийм. Тэгэхээр таны хэлэх гэсэн санаа бол яг тэр одоо байгаа технологиудыг илүү сайн ашиглаад бүтээмжээ нэмэгдүүлэхэд анхаараарай гэж тийм. Жавзаагийн хувьд өөрийнхөө бүтээмжийг ер нь сайжруулж ирсэн туршлагаасаа хуваалцаач. Аха. Юу сараа захиралтай бол угаасаа мэдээж яах аргагүй санал нэг байна те нөгөө AI болон энэ нөгөө дижитал төлсүүдийг бол ажилдаа хэрэгжүүлж те бүтээмжээ нэмэгдүүлэх хамгийн гол бас нэг хурдсахуур төхөөрөмж байгаа гэсэн үг шүү дээ. За тэрнээс гадна бол яг уу mindset-ийн хувьд гэх юм уу сэтгэлгээний хувьд ярих юм бол тухайн ажилтан ямар ч албан тушаал дээр ажиллаж исэн магадгүй илүү нөгөө нэг иймэрхүү хараатай байвал зүгээр байх гэж боддог. Өнөөдөр миний авч байгаа цалингийн түвшинтэй гэдэг юм уу албан тушаал тааруулаад мэдээж миний ажлын ачаал юу гэдэг ажил үүрэг байгаа. Гэхдээ би энд ажиллаж байгаа хугацаанд гэдэг юм уу илүү дахиад нэмээд task авчий гэдэг нь мэдээж би цаг зарцуулна ийм тийм ээ. А гэхдээ нөгөө талаас болохоор бас тэрийг юу гэж харж болох вэ гэхээр магадгүй би нэг жилийн хугацаанд илүү их олон төрлийн ажил task хийснээрээ миний experience буюу туршлага маань бол аягүй сайн нэмэгдээд байгаа гэсэн үг байхгүй юу. Тэгэхээр магадгүй би яг календарын хугацаагаар бол нэг жил ажилласан юм шиг боловч магадгүй тийм олон өөр төрлийн шинэ сорилтуудад бэлэн байснараа 2 жилдээ дүйцэхүйц ажлын туршлагатай байж болно гэж хэлэх гээд байгаа гэсэн үг. Тэгэхээр иймэрхүү нөгөө нэг сэтгэлгээнд ер нь ялангуяа дөнгөж төгсөөд орж байгаа ч юм уу тий. Яг хөө мэдээж туршлагатай ажилтнууд ч гэсэндээ ийм сэтгэлгээг бас битгий л орхигдуулаасай л гэж бодож байна л даа. Ийм байдлаар ер нь хандвал бүтээмж гэдэг юм уу ингээ олон зүйлүүдийг эрт туршиж үзээд хийж үзээд алдаа оноогоо мэдээд гэдэг юм уу тий. Ингээ явах нь бол бас илүү бүтээмжтэй гэж бодоод байгаа. А гэхдээ нөгөө талаас болохоор орчин үеийн чиг хандлага болохоор илүү нөгөө multitask биш илүү фокус байх хэрэгтэй л гэдэг юм яриад байгаа шүү дээ. Яагаад гэвэл илүү мэрэгших хэрэгтэй гэж ойлгоод тийм мэрэгших тухайн зүйл дээрээ илүү сайн анхаарлаа төвлөрүүлэх гэдэг рүү бол төвлөрүүлж чадсан хүн бүтээмжтэй байна гэдэг одоо санаануудыг дэвшүүлж байгаа шүү дээ. А гэхдээ бас нөгөө талаас яг Монгол улсад ер нь бол одоо хүний нөөцийн дутагдал салбар болгонд байгаа тий. Яг одоогийн нөхцөлд бол тэгэхээр яг уу мэдээж тэр нь бол ирээдүйд гэдэг юм уу ирээдүйг харсан одоо бодлогын хувьд бол зөв байж болох байх. А гэхдээ яг одоогийн нөхцөлд бол би нэг хүн аль болох олон төрлийн ур чадвартай магадгүй би санхүүгийн одоо мэргэжилтэй байлаа гээд маркетинг хийж чаддаггүй биш. Маркетингийн талаар бас нэг ойлголттой, тийм дүртэй ч гэдэг юм уу тий. Өөр олон төрлийн ур чадварууд л эзэмших нь аягүй чухал. Нөгөө талаасаа тэр нь буцаагаад миний бүтээмжийг нэмээд ийн гэж би бол хардаг. Одоо яг хөө тэр нь буцаагаад амьдралд ч хэрэг болдог гэх юм уу тий. Зөвхөн ажлын байран дээр биш тий. А ар гэрийн асуудал тий амьдралд хэрэг болдог гэж хардаг. Тэгэхээр тиймэрхүү ерөнхийдөө харааны өнцөг сэтгэлгээтэй л илүү байгаасай гэж боддог. Би бас өөрийнхөө хувьд тийхийг хичээдэг гэх юм уу тий. Гоё санаа байна тий. Миний хувьд зүгээр ойлгож байгаагаар ажилтны бүтээмж гэхээр магадгүй тий IT байна уу, санхүүгийн мэргэжилтэй байна уу, ямар ч мэргэжилтэй байсан нэг нөгөө нэг суур тэр шаардлага гэдэг юм дээр өөрийгөө бас нэг хараасай гэж хүсдэг тий. Одоо жишээ нь сая Сараа захирлын хэлсэн тэр нэг AI ч гэдэг юм уу ингээд технологиг ашиглах тий. Цахим орчинд одоо ингээд үр бүтээлтэй байх тэрийг одоо ашиглах тэр чадвар ингээд бүр ингээд жирийн шаардлага юм шиг болчихж байгаа юм шиг санагдаад байгаа юм. А нэмээд одоо гадаад хэлч гэдэг юм уу тий. Тэгэхээр тэр суурь шаардлагуудаа ер нь бол хүн бүтээмжээ нэмэгдүүлье гэж бодож байгаа бол тэр нэг ямар мэргэжил албан тушаал гэдгээс үл хамааран тэр нэг суурь шаардлагуудыг хангацсан байвал бас зүгээр юм болов уу гэж бодоод байна. Танаас дахиад асууя л да. Одоо ингээд тан дээр орж ирээ цалингаа нэмэгдүүлье ч юм уу ажилтан маань хүс санал тавих байх л та. Тэгэхээр та нэг цалингаа нэмэгдүүлэхдээ сайн болон ингээд за юу гэх юм бэ сөргөөр хэлэх юм бол муу шалтгаан хоёрыг ингээд нэг жоохон салгаад ялгаа тайлбарлавал. Балчир насандаа байгаль нуурын баруун эргийн түнэр тайгын дунд байгаа эцгийн гэрээ орхин эх хувь заяаны дуу хоолойг даган Чингис хаанд ирж хүчээ өргөсөн Сүбээдэйн тухай бид өгүүлрүүн. Нэгдсэн их Монгол улсын тулгын чулууг бататхан бутархай овог аймгуудыг нэгтгэх эх үйлсэд Чингис хаанд үнэнчээр зүтгэсэн бөлгөө. Дэлхийн хязгаарыг туулж бүслүүрийн хэдэнтэй ороон далайг давж улсыг гэтэлсэн түүний баатарлаг амьдрал 65 удаагийн тулалдаанд ялалт авчирч 32 үндэстэнг байлдан дагуулсан түүхэн гавьяагаар мөнхөрчээ. Хожимоо тэрний яруу алдарт энэ зэрэг нэгэн дахин мэндлээгүй юмсан ч агуу жанжины амьдрал бол зөвхөн өнгөрсөн түүх биш. Даяаршиж байгаа дэлхий дахины хэрчлээс дунд Монгол үндэстний дархлаа, ухаан зоригийг хамгаалан авч явах сургамж стратегийн үнэт өв юм. Мандал санхүүгийн нэгдлээс Чингис хааны агуу жанжин Сүбээдэй номыг эх хэлнээ орчуулан толилуулж байна. Яг цалин үүссэн дээр бол угаасаа компани болгон өөр ингэсэн яг бодлоготой байгаа. Нэг зүйлийг одоо нэг зарчмыг бид нар илүү их баримталдаг. Тэр нь юу гэхлээр хүмүүсийн асуудлыг нэг ширхгээр нь шийдэхгүй. Яагаад гэвэл яг өөр байгууллагуудаас ч гэсэн зөндөө сонсч ирсэн. Тэр нь юу гэхлээр би өөр өөрийнхөө төлөө явах ёстой шүү дээ. Миний цалин үнэхээр хүрэхгүй байгаа чи ороод ярь л даа. Тэнгүүт цаадах чинь нэмдэг юм билээ шүү дээ. Тэгэхээр эргээд энэ даамжаад ирэхлээр яадаг вэ гэхлээр чинь мэдээж нөгөө spread хийшдэг хүмүүст ингээд яригдана гэсэн үг те. Тэгэхээр ярих юм бол болдог юм байна гэдэг ийм буруу соёл руу авчираад байна гэсэн үг байхгүй юу. Тэгэхээр бид нар угаасаа жил болгон цалингийн судалгаа хийж байгаа. Бүр жил болгон шүү. Одоо яаж ин ядаж нөгөө наад захын түвшиндөө манай цалин байж чадж гин үү? Тэрнээс мэдээж бизнес сайжраад ирэнгүүт бид нар өрсөлдөхүүц болж чадж гин үү? Дахиад дээшлээд ирвэл бид нар market дээр буюу зах зээл дээр бид нар тэргүүлэгч байж чадж гин үү гэдэг рүү тэмүүлж байгаа ер нь компаниуд. Тэгж байж угаасаа маш өндөр бүтээмжтэй ажиллаж байгаа түрүүний яриад байгаа тий. Энэ өндөр бүтээмжтэй ажилладаг хүмүүс гэдэг чинь угаасаа бизнесийн хувьд маш өндөр хувь нэмэр оруулаад байна гэсэн үг шүү дээ. Тэгээ тийм хүмүүстэй ижил бизнес өөрөө томорж байгаа, бизнес өөрөө урагшилж байгаа, хурдсаж байгаа ч тийм үү. Тэр хүмүүсээ хадгалж үлдэх илүү их сонирхол бас байгаад байгаа. Тэгэхээр нөгөө ажилтан хэрвээ цалингаа би нэмүүлмээр байна гээд асуугаад орж ирвэл мэдээж ярилцсан. Яг ямар шалтгаантай байгаа юм бэ гэх нөгөө түрүүн бас ярьж байсан шиг яг тэрнтэй адилхан гэсэн үг тийм. Гэхдээ юу вэ гэхлээр ер нь нийтлэгээрээ бас аягүй сайн ойлгодог зүйл нь юу гэхлээр янз бүрийн юм нөгөө шалтгаан байж болно. Good. Гэхдээ нэг хүний асуудлыг шийдэхийн тулд ерөөсөө цалингийн бодлогыг авч явдаггүй. Тэр нь ингээд томоороо тий нийтээр нь шийдэж явах хэрэгтэй гэсэн үг. Тэгвэл нэг хоёроороо шийдвүлээд байх бол өөрөө энэ аягүй хортой зүйл. Асуудалтай. А тэгэхдээ үнэхээр болохгүй байна гээд тэгэхээр тохиолдолд бид нар юу гэдэг вэ гэхлээр дахиад өөр юм assessment-ийн аргууд ашигладаг л да. За тэгвэл энэ хүний өөрөө бизнест оруулж байгаа хувь нэмэр нь ямар байгаа тань шууд удирдлагатай хамт ярилцаж үзэн тий. За энэ хүн ирээдүйдээ хэр өсөх боломжтой, хэр сайн суралцах юм. Тэгээд дээрэс нь энэ хүн одоо өөрийнх нь тий нөгөө бүтээмж нь өсөх хандлага байна уу, нэмэгдэх боломж байгаад байна уу, цаашаа яаж энэ хүн явах гээд байна. Удирдлага нь хамгийн сайн мэдж байгаа шүү дээ. Тэгээ яг тэрийг үнэлдэг ингээд янз янзын төлөвлүүд бол бид нар бол ашигладаг. За тэгээд тавьж үзнэ гэсэн. За ингээд харангуут ер нь бол бид нар энэ хүнийг тий ирээдүйн манай маш өндөр хувь нэмэр оруулах ёстой хүн мөн байна гэж үзэх юм бол окей. Тэгвэл ийм тодорхой хэмжээгээр угаасаа бид нар чинь нөгөө нэг цалингийн сүлжээ гэдэг зүйл байгаа. Сүлжээ гэдэг чинь угаасаа шийдвэр гаргалтанд л бид нар зориулж тэр нь өөрөө тэгш боломжоор хангадаг. Дээрээс нь шударга байх ёстой гэсэн. Fair гэж ярьдаг шүү дээ. Шударга байх ёстой. Аа, yes, Жавзаа хоёр адилхан ажил хийдэг. Гэхдээ Жавзаа надаас өндөр цалинтай байж болох уу гэдэг асуудал байна. Байж болно. Тэр нь гэхдээ юун дээр юм? Бид нар яг адилхан ажил хийгээд байгаа шүү дээ. Гэхдээ Жавзаа илүү бүтээмжтэй ажиллаад байгаа. Жавзаа илүү хувь нэмэр оруулаад байна шүү. Тэрийг яаж үнэлэх вэ? Аа, тэрийг бид нар гүйцэтгэлийн менежментийн аргаар үзнэ. Аа, дээрэс нь яг talent management гэж сонсч ирсэн байх тий. Одоо компаниудад аягүй хэрэгждэг. Нөгөө талант менежментийн бодлогоор бас үздэг. Тэрэн дээр бол бид нар энэ хүний гүйцэтгэл нь ямар, гүйцэтгэлийг гаргахдаа бид нар хүсээд байгаа байгууллагын соёлд нийцсэн зан хандлагыг үзүүлж чадж байна. Угаасаа байгууллага 3 4 жил ажиллачаад дуусчих гэж бодохгүй шүү дээ, тийм ээ. Бид нар аль болох урт хугацаанд илүү дандаа ингээд гүйцэтгэл тасралтгүй өсөлттэй ажиллахын төлөө тэмүүлж байгаа. Тэгээ бодохлоор ингээд урт хугацаанд бид нарыг авч явах хэрэгтэй зарчмуудтай, соёлуудтай нийцэж гин үү. За одоо тэгэнгүүт өнгөрсөн хугацаанд гарч ирсэн энэ хүний зан хандлага гэж түрүүн ярьлаа тий. Энэ зан хандлагууд нь өөрөө яг компанид байх ёстой. Энэ компанийг урт хугацаанд нь drive хийнэ гэж байна шүү дээ. Цааш нь авч явах гэж зүйлтэй нийцэж гин үү гэдэг байдлаар ингээд хоёр талаас нь хөндлөнгөөр нь бид нар яг хав классикаар бол нэг 9 box гэдэг зүйлийг бол хийдэг. А зарим компаниуд бол өөрсдөө бизнесийн онцлог дээрээс хамааруулаад 16 box хийдэг. А зарим нэлээд өндөр бүтээмжтэй компани манайх бол ингээд салбартаа тэргүүлэгч гэж байгаа тохиолдолд бол дөрвөн box оор жишээлбэл хийдэг ч тийм үү. Тэр ингээд нөгөө хүмүүсийг бид нар ингээд дотор нь оруулах хувь нэмэр ирээдүйг нь таамаглаад ерөнхийдөө classification гэдэг чинь ерөнхийдөө ангилал хийдэг гэсэн үг. Тийм байна, тийм ээ. Тэгээд нөгөө ажилтан сая нөгөө цалингаа өсгүүлээгээд ороод ирсэн байгаа шүү дээ. Тэгвэл нөгөө хүнээ харна гэсэн үг байхгүй юу? Аль ангилалд байна? Аа, яг зөв. Тэгээ бид нарт ямар боломж байна гэж харна. За ийм боломж байна. А эсвэл энэ боломжгүй. Аль ч хариулт нь байж болно гэсэн үг шүү дээ. А тэр тохиолдолд ажилтныг эргээд ойлгуулах хэрэгтэй болно гэсэн үг. Чиний цалин юунаас хамаараад нэмэгдэх боломжтой вэ? За нэмэлт үүрэг даалгавар авч болно. А эсвэл яг одоогийн байгаа цэвэр гүйцэтгэлтэй л ярилцдаг ер нь. Чиний гүйцэтгэл ер нь бол ингээ хүлээлтэнд бол хүрдэг. Хүрдэг гэдэг чинь одоо авч байгаа чинь хүрнэ гэсэн утгатай болох гээд байна шүү дээ. Хэрвээ нэмүүлье гэвэл хоёулаа жоохон хичээх хэрэгтэй байгаа даа. Чи жоохон давуулаатгаач. Өөрийгөө харуулаач. Тийм. Яг нөгөө юугаар хуучны хэлдгэр бол өөрийгөө харуул гэдэг юм л да. Гэхдээ одоо өөрийгөө харуулна гэхлээр одоо яг юм энэ харуулах байгаад байдаг. Тийм. Цалингаа өсгүүлээ гэдэг чинь хэрэгцээ байж болно эсвэл амбиц бас байж болдог юм бол. Тэгэхээр нөгөө энэ яг зөв хүсэл эрмэлзэл тэмүүлэл мөн байна уу гэдгийг нь өөртөө хамт аягүй их ярилцдаг гэсэн үг. Тэгж жаад окей ингэчээч гээд. А бүр ийм шийдэх тохиолдолд янз янзын шийдвэрүүд гарна. Компани өөрийнхөө нөгөө бодлого журмаасаа хамаардаг гэсэн үг тийм. Окей. Би чамд хугацаа өгмөр байна. Яагаад гэвэл чи давуулаатах гэж би хүсээд шүү дээ. Аха. 1 сарын хугацаа, 3 сарын хугацаа. Окей. Энэ үед чи нэмэлтээр ийм зүйлийг хийх үү? За тэгээ тэр үед харъя. Гүйцэтгэл чинь үнэхээр хүрч байвал why not шүү. Асуудалгүй. Тэгэхээр аягүй сонирхолтой юм тий. Ерөнхийдөө бол нийт ажилчдаа тодорхой аргачлалуудаар одоо олон улсын янз бүрийн аргачлалууд байдаг байх гэдэг шүү дээ тий. Тэр аргачлалуудад тодорхой бүлгүүдэд бол хуваарилждаг. Тэгэхээр мэдээж тухайн бүлэгт одоо юу гэдэг нь би харьяалагдлаа гээд тэр бүлэгтээ яг ингээд гацчихна гэсэн үг ш. Тэр хүнд өөрт нь боломж авах гэдэг шүү дээ тий. Аль руу шилжих вэ? Магадгүй аягүй өндөр одоо юу гэдгийг потенциалтай гэж үзэжсэн боловч явцын дунд буурах ч магадлалтай байж болох нь шүү дээ тий. Тэр яг тэр нөгөө нэг хүний нөөцийн бодлого гэх юм уу тий баримталж байгаа энэ юу бол маш гоё юм нөгөө нэг тогтвортой тухайн ажилтныг одоо өсөж хөгжих нөгөө талаас яг таны хэлсэн нөгөө нэг шударгаар одоо карьерээ ахиулах тий карьерийн замналаа бий болгоход бол маш чухал гол бодлого байх гэдэг шүү дээ тий. Тий. Яг нөгөө хүний нөөцийн бодлого дээр ч гэсэн ялгаагүй. Ер нь удирдаж байгаа би баг удирдаж байгаа гэхлээр миний баг дотор байгаа хүн нэг болгоны гүйцэтгэл өөрөө миний гүйцэтгэл болдог гэсэн үг. Тэгэхээр би өөрийнхөө гүйцэтгэлийг бас нэммээр байгаа шүү дээ тий. Тэгээ баг дотор ажиллаж байгаа хүн болгоныхоо гүйцэтгэлийг яаж нэмэх вэ? Энэ дотор хамгийн өндөр гүйцэтгэлтэй эсвэл хамгийн өндөр хувь нэмэр оруулаад байгаа нь хэн байна? Тэгвэл би нөгөө бусдад хэсгүүд дээр яаж анхаарах вэ? Мэдээж ур чадвартай шууд холбоотой шүү. Ур чадвар л сайжирч байгаа хэрэгтэй шүү дээ. А хүмүүс болохоор ур чадварт нь зориулж цалин өгдөг гэж боддог. Яг сүүлийн үед нөгөө skill workers center гээд аягүй их зөндөө олон концепцүүд гарч ирж байгаа. Гэтэ яг том утгаар нь хараад үзэх юм бол аймаар өндөр ур чадвартай хэрнээ тэр хүн гүйцэтгэл гаргахгүй л яах юм гэдэг асуулт бас байгаа шүү. Тэгэхээр бүтээмжгүй ажилтан гэсэн. Тийм. Сэтгэл ч гэдэг юм уу нэг тийм дуртай биш хийсэн ч ялаа байсан ч ялаа ч гэдэг юм ингээ хандлага нь ч гэсэн өөрөө буруу тий. Тэр тохиолдолд нөгөө ер нь бол ингээд нөгөө ангилаад харчаад тэр чинь түрүүн би хэлсэн шүү дээ үнэлгээ хийхдээ болохоор бид бас нөгөө байгууллагын бүрдүүлэхийг зорж байгаа соёлд хэр нийцэх яг зарчмын дагуу байж чадж байна уу гэдэг чинь ер нь бол ингээд компани ингээд томоор нарах юм бол нэг баг гэсэн үг байхгүй бид нар өөрийнхөө хэлбэр дотор явж байгаа гэсэн үг шүү дээ. Тэгээд энэ бүрдүүлэх гээд байгаа зүйлийг маань хэр сайн бүрдүүлж байна гэдгээс ер нь л аягүй хамаардаг гэх юм уу. Тийм ээ. Тэгэхээр магадгүй ур чадвартай хэрнээ гүйцэтгэл султай ажилтан ч юм уу тий. Тэгэхээр тэр бас нэг ангилалд орох нь шүү дээ. Үнэхээр яг ур чадвар тааруухан ч гэсэн гүйцэтгэл өндөртэй бүтээмж өндөртэй ажилтан бас байгаа. Тэгэхээр надад зүгээр ингэж бодогдож байна л даа. Магадгүй нэг ажилтан за нэг ажилтан цалингаа голж байгаа. Гэхдээ тэр ажилтны цалин нэмэхийн тулд эхлээд тэр ажилтны бүтээмж нэмэгдэх ёстой юу? Үгүй бол цалин нэмснээрээ магадгүй тэр хүний ур чадвар бүтээмж нь дагаад нэмэгдэх юм болов уу? Аль нь түрүүлж ер нь явах ёстой гэдэг юм бол таны туршлагаас харахад. Ер нь. Аль аль аргыг ашигладаг. Нөхцөл байдлаас хамаарна. Тийм. А тухайн хүнээс бас хамаарна. Нөгөө түрүүн потенциал гэж ярьсан шүү дээ. Энэ ерөнхийдөө өсөх боломжтой юу? Хурдан суралцаж чаддаггүй, өөрчлөлтийг өөр дээр маш хурдан аваад үр дүнд хүргэдэггүй гээд өнгөрсөн хугацааны талаар бодно гэсэн үг шүү дээ. Тэгж байсан ерөнхий байдлаар энэ хүний хандлагыг ингээ харахаар тийм гэж байгаа тохиолдолд өөрчлөлт нэмж болно. Тэгэх юм бол энэ хүнд илүү их нөгөө reward гэж ярьдаг юм даа. Ер нь бол ингээд өөрийг нь үнэлж байгаа шагнагдсан мэдрэмж авдаг учраас хүн илүү их хичээх хандлага бас байдаг. А зарим нэг тохиолдолд бол тэр асуултан дээр жоохон асуултын тэмдэгтэй байгаад байгаа бол түрүүний ярьж байсан. За би чамд хугацаа олгомоор байна. Хоёулаа хамт үзье те. Чи ч гэсэн өөрийгөө бас ингээд шалгаад үз. Тэг үнэхээр энээс цааш явж чадах нь үгүй юу гэдгийг харъя. А тэрийг давуулчлаа гэвэл окей, мэдээж амлалт өгч болно шүү. Чи энийг энэ хүртэл хийчих. Тэгээд энэний дараа нь те нөгөө гарч ирэх шагнал нь өөр юм байгаа. Тэгэхээр энэ дээр нөгөө ер нь бол нөгөө түрүүний ярьж байсан яг энэ хүний нөөц талант менежментийн бодлого нь өөрөө шударга байх зарчмаар илүү авчирдаг. Тэгж байж нөгөө human bias гэж ярьдаг шүү дээ. Бид нар чинь бүгд тэр хүн удирдаж байгаа. Миний хувь хүний үзэл бодол шинг нь багасаж эхэлдэг гэсэн үг. Тэгээд яадаг вэ гэхлээр нөгөө хүмүүс өөрийгөө ингэж үнэлүүлдэг гэдгийг ойлгочихож байгаа. Үүндээ тохирсон байдлаар би ингэж pay авдаг гэдгийг бас мэдчихэж байгаа учраас энэ өөрөө шударга юм байна. Тэгвэл би энийг нэмэгдүүлэхийн тулд би өөрөө хичээх ёстой гэдэг юм mindset нь илүү их ингэж ургаж хөгжиж явдаг гэх юм уу. Тэрнээс биш одоо ингэж зөвхөн дээрээсээ доошоо даалгавар өгөөл тэнд доор түвшинд ингээл гүйцэтгээл яваад идэх те. А тэгтэл яг үнэндээ бол бизнес тэр дээр байгаа чинь цөөхөн хүмүүс байгаа шүү. Хамгийн их execute хийж байгаа хүмүүс чинь доогуур нь байгаа байхгүй. Эднээс л хамгийн зөв сайн санаанууд гарч иж бизнесийг гүйцэтгээ сайжрах ёстой. Энэ нөгөө bottom up approach гэж бас нэрлэдэг шүү дээ. Тэр тийм орчинтой байгаад тэгээд бид нар хүмүүс дотроосоо энэ хүмүүс нь ийм гүйцэтгэлтэй гэдгийг мэдчих юм бол аль хэсгээ бид нар яаж мотивацжуулах уу гэдгийг ойлгож байна гэсэн үг. Тэгээ бас аль хэсгээ бид нар авч үлдэх ёстой вэ гэдгээ бас мэдчихнэ. Айгуу сонирхолтой шүү дээ. Надад болохоор шууд саяны нөгөө одоо talent management бодлогын дагуу те нөгөө ангилал гэх юм уу те хийгээд байгаа. Тэнгүүт тэрийг нөгөө ингээд prioritize хийгээд байна шүү дээ. Тэгэхээр тэн дээр хамгийн чухал одоо ур чадвараас илүү тэргүүн дээгүүр тавигдаж байгаа үзүүлэлт юу юм? Одоо магадгүй хандлага юм уу те одоо нөгөө нэг суръя гэсэн тэр нэг эрмэлзэл юм уу? Эсвэл тэрийг гэвэл та эхний топ 3-ыг гэвэл юу гэж хэлэх вэ? Яг сая чиний хэлсэн шиг хүсэл тэмүүлэлтэй байх хэрэгтэй. А гэхдээ хүсэл тэмүүлэл гэдэг нь зүгээр ингээ яриад явдаг зүйлийн талаар биш шүү дээ. Одоо сүүлийн нөгөө нэг ингээл айгу мөрөөдөөд байгаа гэл те. Гэхдээ тэр хүн харуулж ийн гэдэг нь аймар чухал. Харуулна гэдэг нь ярих тухай биш. Хийж үзүүлж явах хэрэгтэй гэсэн. Тэр би одоо удахгүй эксперт инженер болох гэж байгаа шүү дээ. Ингээл гоё хичээдэг зөндөө олон туршилтууд хийж үзэл байгаа. Тэрийг ингээл харуулаад те. Ингэсэн чинь яаж ин чамд энэ тохирч гинүү, чиний ажил хөнгөвчлөгдөж гинүү, би ийм шинэ юм сурчлаа штэ. Тэр чинь харуулаад байна гэсэн үг байхгүй юу? За тийм ээ. Тэр нь айгуу чухал. Хүсэл тэмүүллээ харуулдаг гэдэг нь айгуу чухал. Тэгж байж тэр хүн өсөх гээд байна гэдгийг бид нар ойлгож мэдээд байгаа гэсэн үг. Аа тэгээ дээрэс нь түрүүнээс хойш айгуу их яриад байгаа нэг зүйл л байгаа даа. Тэр нь юу вэ гэхлээр угаасаа соёл л яриад байгаа. Соёл аймар чухал. Тэр хүн бидний соёлд нийцэж гинүү гэдэг нь л чухал. Соёлын тухай ярихлаар нөр айгүй өргөн сэдэв. Гэхдээ байгууллага дотор зайлшгүй байдаг зүйл сайн ч байна уу, муу ч байна уу, жижиг байна уу, том байна уу хамаагүй. Тэр байгууллага тодорхой хэмжээний соёл байгаад байдаг ер нь бол. Тэгээ соёл өөрөө ингээд нөгөө хүмүүсийг хэрхэн яаж ажиллах уу, хэрхэн яаж хоорондоо харилцах уу, тэ яаж шийдвэр гаргах уу гэдгийг хүртэл шийдэж байдаг зүйл гэсэн үг. Тэгэхээр бизнес өөрөө урт хугацаанд амжилттай ажиллах уу гэдгийг ч гэсэн шийдээд байгаа гэсэн үг. Тэгэхээр дараагийн харах нэг гол зүйл нь юу гэхлээр бид нар ийм соёлоор ажиллана гэдгээ ер нь бол бизнесүүд ихэвчлэн тодорхойлж бид нар PVP гэж нэрлэдэг. Purpose, Value, Principles гэдэг байгаа байхгүй. Тэгэхээр зорилго, үнэт зүйлс, тэгээд зарчмуудын талаар айгүй их ярьдаг. Тэгэхгүй л энэ чинь одоо зөндөө олон хүмүүс ажиллуулж байгаа шүү дээ. Бүгд тэр өөр өөр соёлтой, өөр өөр background тай, өөр өөр гэр бүлээс гаралтай. Магадгүй өөр өөр шашин шүтлэгтэй, өөр өөр итгэл үнэмшилтэй хүмүүс. Гэтэ тэд нар нэг зорилгын төлөө нийлүүлж авчирдаг. Тэгж байж бизнес урт хугацаанд явах гээд шүү дээ. Гэтэл энэ соёл дотор энэ хүн байсан нь өөрөө үр шиг цэцэглэж ургах уу эсвэл хор шиг идэж гин үү гэдэг нь аймар чухал. Тэгээд манай бас нэг миний өмнө бас ажиллаж байсан компани захирлын ярьж байсныг би ерөөсөө мартдаггүй байхгүй юу. Тэр нь юу гэхлээр бид нар залуучуудад зориулсан mentorship ийн хөтөлбөр гээд хийдэг. Тэгээ mentorship хөтөлбөр дээр манай залуучуудад зориулан хэлж байсан. Ер нь таны амьдралд хийж байсан хамгийн хэцүү шийдвэр юу байдаг вэ гэж асуусан чинь зөрүүлээд мах өөрийнхөө биенээс мах таслах шиг хамгийн хэцүү зүйл байхгүй. Тэр нөгөөдөл ч бүр ингээ гайхаад наа чи юу гэсэн үг юу яриад байна та гэд. Тэгсэн чинь говьд нэг ийм хортой хорхой байдаг юм байна л даа. Хорхой гэж нөгөө хилэнцэт хорхой маягийн гэсэн үг шүү дээ. Тэр хорхойнд ингээл хэрвээ хатгуулах юм бол маш хурдан нөгөө цус нь биеэр тардаг учраас үхэх юм байна л даа. Тэгэхээр би амьдрмаар байгаа байхгүй юу? Тэгэхээр яах юм гэхээр би хорцсон махаа авч явах гэдэг шүү дээ. Авч нөгөө тасдаж авахаас өөр аргагүй. Тэр бол аймар өвдөлт өгнө гэдэг. Тэгээ тэрийг юутай зүйрлэж ярьдаг вэ гэхээр компани дотор тархигдсан байгаа энэ хортой одоо соёлыг бий болгоод байгаа хүмүүсийг яриад байгаа гэсэн. Тэр хүн асар өндөр те нарийн мэргэжлийн ур чадвартай хүн байж болно. Маш өндөр гүйцэтгэлтэй байж болно. Гэхдээ соёл дотор нийцэхгүй л өөрөө ийм хортой урт хугацаанд яах юм гэхээр би хордоод угаасаа үхэх нь тодорхой гэсэн үг болчихж байна л доо. Тэгэхээр бид нар соёлыг л ер нь илүү их чухалчилдаг. Тэгэхээр ер нь бол энэ хоёр дахь нь бол соёл буюу соёлтой хэр нийцэж байна гэдэг нь аягүй чухал байгаа. За гурвыг нэрлээрэй гэлүү те. Яг ур чадвараас илүү өөр дээш нь тавигдаж байгаа зүйлүүдийг л сонсомоор байсан байхгүй. Тийм. Түрүүнд угаасаа нөгөө нэг яриагаараа гурвуулаа ур чадвараас илүү өөр зүйлүүд байдаг гэдэг нэг юм санаа өгчихсөн байсан болохоор юу байна вэ гэд асуусан. За яг хуу гурав дахьыг нь нэрлэж юу вэ? Уг бол дараад нь хэлж болно шүү дээ. Гэхдээ нөгөө саяны тэр соёл гэдэг санаан дээр бүр яг шууд нөгөө орж ирж байна гэдэг шиг тий. Одоо нөгөө талаасаа жишээл хувь хүн өөрөө бас бодох хэрэгтэй байна л даа тий. Тэгэхээр жишээлбэл би энэ нөгөө орох гэж байгаа компаниас худалдаг тий мэдээж. Тэгэхээр энэ компанид үнэхээр миний нөгөө үнэт зүйлтэй нийцэж гин үү гэдгээ тий. Тэгэхээр магадгүй нөгөө яг л сая таны хэлсэн нөгөө ур чадвартай нарийн мэргэшсэн хэрнээ тэр нэг газраа нөгөө нэг яг нэг үнэлэгдээд нэг гоё хүмүүс яг тохирсон компани ажиллаа болохоор бүр ингээд улам хөгжиж явдаг шүү дээ. А тэгээд нэг л юу гэдгийг нөгөө нэг карьерийнхаа хувьд нэг учраа олохгүй ч юм уу тэгээд л нэг орж гараал ингээд яваад байдаг шүү дээ. Тэгээ магадгүй ингэж явж байсан нэг газар ороод тэндээ айгүй тогтвортой ажилладаг хүмүүс байдаг тий. Тэгэхээр яг тэр бол нөгөө саяны Сараа захирлын хэлсэн юуг бол шууд одоо тийм хүмүүсийн жишээ л айгүй их байдаг байхгүй. А за яг мэдээж зарим хүмүүс азтайгаар гэх юм уу анхнаасаа анхны ажил бол муу хоёр дахь ажил болох учраас тийм компаниудтай учирсан бол илүү ингээд хөрвөөд ажил явчихдаг байх л даа. Тэгэхээр яг уу үзэж байгаа хүмүүсийн хувьд гэх юм уу те хувь хүний хувьд бас нөгөө талаасаа таны өөрийн чинь одоо үнэт зүйл юу юм бэ те ажил баримталдаг арга хандлага бас юу юм бэ? А гэтэл энэ миний орох гэж зориод байгаа компани яг л тэрнтэй гоё нийцэж гин үү гэдгийг бас нэг л харах хэрэгтэй л байгаа юм л даа. Нөгөө цалин яалтчгүй үнэлэмж мөн үү гэж асуувал мөн. Гэхдээ юун дээр би фокуслах уу гэдэг нь ялгаатай. Ажилтны хувьд. Дан ганцхан цалин дээр л төвлөрөөд байвал бид нар бүгдээрээ л мэдчихэж байгаа шүү дээ. Энэ чинь хязгааргүй хэрэгцээ байгаад байгаа шүү дээ бид нар. Тэрийг бид нар хэзээ дүүргэж гүйцэх юм. Үгүйс цалин өсдөн шүү дээ. Өсөнгүүт аймар баярлдаг шүү дээ бид нар тий. 2 сар аймар гоё мэдрэмжтэй. Йоо ямар гоё юм бэ. 3 дахь сараас эхлэн мэдрэмж байхгүй болчихно. Яагаад гэсэн чинь нөгөө хүн чинь цалин одоо орлого нь өсөхийн хэрээр хэрэглээгээ дагаж өсгөөд иддэг ч тийм үү. Тий. Тэр нөгөө нэг yes хангалттай одоо үүнээсээ илүү бай гэвэл хүн давхар юу байх ёстой вэ гэхлээр санхүүгийн менежмент маш сайтай байх хэрэгтэй. Санхүүгийн зөв зохицуулалт сурсан байх ёстой. Юу юунд зориулахыг одоо бид нар одоо банкны салбарын за санхүүгийн салбарын бол илүү сайн мэднэ шүү дээ. Бид нар ингээд орлогыг солонгоруул гэдэгтэй адилхан маш олон төрлөөр орж ирж байгаа орлогоо солонгоруулж бид нар бас ингэж хадгалж сурах ёстой гэдэг ч юм уу. Тэг яг үлдэж байгаа хэсэгтээ амьдарч сурах хэрэгтэй. Энэ чинь өөрөө ингээд manage яваад байгаа байхгүй self manage гэдэг. Тэгээ одоо бас нөгөө шинэ үед гэх юм уу хамгийн их чухлаар тавигдаж байгаа ур чадваруудын нэг бол энэ self managing skill гэдэг. Би өөрийгөө хэрхэн яаж зөв manage хийж гэдэг нь хэнтэй яаж харьцах уу гэхээс илүү бүх зүйлтэй яаж харьцаж байна гэдэг нь аймар чухал байна. Цагтай би яаж харьцдаг, өөрийнхөө эрч хүчтэй яаж харьцдаг. Тэгээ дээрээс нь бусдад хэрхэн харьцдаг, би санхүүтэйгээ яаж харьцдаг. Тэгэхээр чинь нөгөө ганц physical зүйлийн талаар биш те. Би сэтгэл оюун гэсэн гурван зүйлийн талаар хамтд нь ярьж байгаа гэсэн. Тэгээ тэрийг яаж manage тэй гоё авч явж гин гэхлээр аяндаа хүн өөрөө тэрэндээ илүү сэтгэл ханамжтай болж эхэлнэ. Өөрийнхөө сэтгэл зүйн хэрэгцээг ч гэсэн хангаж сурна, нийгмийн хэрэгцээгээ хангаж сурна гэл тэгэхээр тэгэл нөгөө юугаа би яавал гэдэг шиг те тэрийг гоё хэмжиж үзэж байгаа надад аль нь илүү чухал хэрэгцээтэй байна гэдгээ л илүү харсан зүг баг. Аа мэдээж нэг зүйл байгаа. Бусдаас жаахан илүү гэдэг зүйлийг одоо манай MCS Holding компани гүйцэтгэх захирал Гантөмөр захирал маань залуучуудад зориулж бас нэг удаа хэлж байсан тийм тохиол би тэрийг бас ерөөсөө мартдаггүй. Би тэрнтэй бас яг санал нийлдэг. Одоо миний хувь хүний хувьд нөгөө баримталдаг зарчимтай айгүй адилхан гэдэг шүү дээ. Тэгээ тэрний юу гэхлээр бүгдээрээ адилхан. Ур чадвар ч гэсэн адилхан төстэй байхгүй бид нар нэг гараас эхэлдэг. Гэтэ зарим нь яагаад илүү дээшлээд идэв? Зарим нь яагаад байсан байрандаа байгаад идэв гэдэг асуулт байгаа даа шүү дээ. Yes мэдээж ур чадвар. Гэтэ ур чадварыг сайжруулах зөндөө олон янзын аргууд байгаа. Тэр хүн өөрийгөө хэр дайчилж чинь гэдгээс айгүй хамаардаг. Өнөөдөр гурвуулаа хамт суулаа. Би хамт сууж байгаад за би нэг дахиад нэг жоохон илүү ажиллчихъя даа. Гэтэ тэр нь аймар асар том зөрүүтэй гэж юусэн хэлээгүй шүү дээ. Жоохон илүү гэд. Өдөр болгоны жоохон илүү явдаг шүү дээ. Тэгж явсараад нэг мэдсэн чинь жилийн дараа гэхэд маш том хэмжээний gap гаргаад ирж байгаа байхгүй юу? Одоо ингээд ялгаатай байдлыг бий болгож гэх юм уу. Тэгээ бизнес дээр бол угаасаа хэн илүү бүтээмжтэй гэдэг талаар ярих юм бол хэн угаасаа нөгөө илүү цаг зарцуулж байгаа хүн учраас хамаагүй илүү бүтээмжтэй, хамаагүй илүү үр бүтээлтэй байдаг. Тэгээ тэр нь ингээд ялгаж харагддаг учраас мэдээж тэрэн дээр нь одоо зохих ёсных нь шагналыг те, зохих ёсных нь одоо цалин хөлс нэмэгдлүүдийг ч гэсэндээ өгөх нь зөв. Таны ярианаас харахаар нөгөө байгууллагууд маань те, ажил олгогчид маань ерөнхийдөө ажилтныхаа орчин бүрдүүлье те, байгууллагын соёлоо бүрдүүлье, орчныг бий болгоё, бүтээмжийг ерөнхийдөө нэмэгдүүлье гэдэг энэ бол хандлага тэр чиглэл рүү бол нэлээ ингээд сайн суралцаад явж байгаа юм шиг харагдаад байгаа. А гэтэл яг нөгөө ажилтны талаас харахаар өөрийгөө хөгжүүлээд илүү цалин авахын тулд сая таны хэлснээр те, цагаа хэрхэн зөв удирдах, өөрийгөө хөгжүүлэх, яаж илүү бусдаас жоохон илүү байх гэдэг дээрээ ажиллах, анхаарах тэр шийдвэр гаргахаас өмнө магадгүй зүгээр шууд илүү цалинг нь хараад гадагшаа явъя гэдэг шийдвэр гаргаад байгаа юм биш үү? Яг шалтгаанаас судлах юм бол аймар олон шалтгаантай ш. Бид нар яг энэтэй холбоотой одоо Австралид хэдэн монголчууд байна, Америкт хэд байна, Солонгост хэд байна. Тэд нар яг ажил хийхэд нэг ямар орчноор хангаад байгаа юм бэ? Яг яваад байгаа хүмүүсийн хэрэгцээ нь юу вэ гэхлээр ер нь бол дан ганцхан цалин биш л дээ, нийгмийн хэрэгцээ байхгүй юу? За дан ганцхан цалингаар нь татъя гэвэл бас дахиад нөгөө тэд чинь хүүхдүүдтэй болчихсон гэр бүлээ build up хийгээд явж байгаа хүүхдүүдийн эрүүл мэнд боловсрол гэл ингээд дараа дараагийн шатны юм нөгөө хэрэгцээнүүд гарч ирээд байгаа учраас хүмүүс хэрэгцээн дээрээ тулгуурлагдаад байна л гэсэн үг л дээ. Тэгэхээр бид нар бүх хэрэгцээг нь бас дахиад хангаж өгч чадахгүй. Тэр бас яах вэ гэдэг асуулт гарч ирнэ шүү дээ. Тэгэхээр ер нь бол yes, бизнес сайн ажиллаж байгаа бол ашигтай байгаа бол гэсэн үг те. Яг тэр хэмжээгээр fair зарчим гэж ярьсан те. Түрүүний fair зарчим дээр тулгуурлаад бид нар хүмүүстээ хангалттай хэмжээгээр нь ерөнхийдөө нэмж явах хэрэгтэй юм байна гэдэг л ер нь эцсийн хариулт руу ирсэн. Тэгэхээр нөгөө цалингийн яг хүний нөөцийн л ойлголттой цалингийн сүлжээн дээр бол бид нар зах зээлийн минимум, medium, максимум гэсэн гурван ийм шатлал хийдэг. Тэр болгон дотор дахиад гурван шатлал хийдэг байхгүй юу? Тэгэхээр бизнесүүд бол ер нь л тэр чинь бүр аймар том компаниуд хүртэл бүгдээрээ ярьсан шүү дээ. Дандаа бид нар нөгөө хүний нөөцийн конференцүүд хийхэд хүртэл дандаа ярьж байгаа асуудал. Ажил өгч маань гадагшаа явчихлаа шүү дээ. Яах юм бэ? Яаж буцаж авчрах юм бэ? Энэ хүн ажиллах уу үгүй юу гэдэг дээр нь үнэн. Шийдвэр гаргалтанд 60% нь цалин нөлөөлдөг. Тэгвэл яаж энийг бид нар нэмэгдүүлж болох вэ? Ямар ч fair зарчимтай эргээгээд хүмүүстээ өөрөө бизнес хийж байгаа шигээ буцаж өгдөг байх хэвээр. Гэл тэгээд тэрнээс хамаарал яаж юм гэхлээр яг уу 792 гээл нөгөө минимум одоо хамгийн бага одоо цалингийн хэмжээг тогтооцсон л байгаа л да. А тэрнээс илүүтэй бизнесийн салбарууд одоо сүүлд нөгөө ажил олгогчийн branding гэж нэрлэдэг. Тэрнээр бүр одоо бүр асар ихээр тэрүүгээр attract хийж байгаа. Бид нар бол зах зээлийн хамгийн дээд цалин төлдөг компани гэж хүртэл татж байгаа байхгүй хүмүүсээ. А эсвэл бид нар яг одоо удахгүй 30% цалин нэмэх гэж байна гэл ингээл аймар олон нийтэд зарладаг энэ тэр гэл. Тэр угаас нөгөө яалтчгүй цалин аймар чухал асуудал мөн үгүй л мөн. За тэгэд нөгөө нэг түрүүний гадагшаа бас урсгалын талаар ярьсан шүү дээ. Яг маа залуучуудын өөрсдийнх нь сонголт мөн үү гээл мөн заримдаа сонголтгүй сонголт ч хийж байгаа тохиолдлууд байгаа. Тэгээ тэнд очисныхаа дараа одоо энд байдаг шигээ гэдэг юм уу те яг ийм төвшний ажил хийх нь ер нь их ховор байсан бол сүүлийн жилүүдэд бас сайжраад байгаа. Тэр нь юу харуулж байгаа гэхлээр манай Монгол өөрөө маш хурдтай өсөж байгаа ийм эдийн засагт орн учраас бизнесүүдээ дагаад хүмүүс нь бас аягүй хурдтай хөгжөөд байгаа. Тэр ингээ зүгээр суудаггүй аймар ингээл busy хүмүүс байгаад байна гэсэн үг шүү дээ. Аягүй хурдтай суралцах хэрэгтэй, хурдан хийх хэрэгтэй. Тэггүй л ингээ болохгүй, цаг хугацаа хүлээхгүй, бизнесийн боломж хүлээхгүй. Тэр нь яаж юм гэхээр тэн дотор ажиллаж байгаа хүмүүсийг улам илүү чадавхжуулаад. Тэгээ одоо манайхаас хэд хэдэн ер нь бол хамгийн ойрхон гэвэл жишээ нь зөндөө байгаа л да. Гадагшаа ингээл Австрал руу явцсан, за тэгэл Нью Зеланд руу явцсан, Англи руу явцсан гэр бүлээр тэнд байгаа. Тэгэл тэнд очивол мэдээж эхний ээлжинд сайн танихгүй учраас нөгөө хүмүүсийг чинь мэргэжилтэн түвшинд ажилд авдаг. Бүр аймар гайхалтай нь юу гэхлээр 23 сарын дотор шууд ингээд тэвшээд яваад. Тэвшээ явчихдаг. Өөрийгөө харуулж чаддаг. Тийм. Гэхдээ яг хоо тийм жишээнүүд ч байгаа. Эсвэл очичоод нөгөө өөрийнхөө сурсан мэдсэн зүйлээ ашиглаж чадахгүй зүгээр ингээд нэг одоо юу гэдэг юм бэ те цагийн ажил хийгээд ямар ч байсан арай илүү ахиу цалинтай гэдгийг нь хараад амьдралынхаа гэр бүлийнхаа хэрэгцээг бас ингээ хангаа явж байгаа зүйл бол бас байгаа. Тэгэхээр хувь хүний өөрийнх нь хувьд яг одоо нөгөө чухал зүйл нь юу вэ гэдэг асуултан дээр л хариулагдах байх. Надад яг одоо ийм гоё орчин хэрэгтэй байгаад байна. Эсвэл надад илүү цалин нь нэрнгээсээ айгүй чухал юм байна. Би тэнгууд нь хадгална ч гэдэг юм уу. Бид нар шинэ яг хуу харьцуулт хийгээд ингээ харахлаар тэнд өгж байгаа цалин одоо ингээ түвшингөөр ингээд харах юм уу да. Манайхыг бодвол хамаагүй өртөг өндөртэй орнууд байна шүү дээ. Үнэхээр хадгалж чаддаг юм уу гэдэг асуулт гарч ирнэ шүү дээ. Бас л байхгүй л юм билээ л дээ. Яг тэнд байгаа өртөгтэйгөө л тохирдог гэдэг ч юм уу те. Тэгэхээр. Maybe зарим хүмүүс бие биенээсээ сонссон айгүй гоё байдаг шүү дээ. Гэхдээ ер нь бол нөгөө олон улсад гараад ер нь ямар газар очиж байгаа, яаж байгаа юм зөндөө олон challenge-уудтай залуучууд аймар их тулгардаг. Тэр болгоныг даван туулаад гарч байгаа. Бид нар ер нь бол буруу гэж харахгүй. Сайн гэсэн үг. Тэр чинь амьдралын experience нэмэгдэж байгаа байхгүй юу. Тэгчээд тэрнийхээ дараа зарим нь тэндээ ажил мэргэжлээрээ гоё цаашгаа ингэж явж болж байна. Зарим нь болохоор хөө яана би энэ чигээр удаан байх юм уу? Миний сурсан зүйл яах вэ? Би надад бас нийгмийн хэрэгцээ байгаад байгаа шүү дээ. Би хамт олон дотор байх ёстой шүү дээ гэдэг ч юм уу те. Тэгэхээр тэр хүний чинь хэрэгцээ дахиж ингээд өөрчлөгдөөд зарим буцаж ирж байна. Тэгэхээр нөгөө яг тэр харилцаа адилгүй. Түрүүний нөгөө нэг таны ярьсан цагийн одоо илүү ингээ бага багаар яваад байх тусам жилийн дараа том gap үүслээ гэдэг нэг санаа гаргасан шүү дээ. Тэн дээр болохоор одоо нэг ийм юмнууд байдаг шүү дээ. За ажлын цаг 8 цаг те дунджаар байлаа гэж бодоход 80%-ийг нь бол яг одоо ажил одоо хийдүүлнэ гэх юм уу, одоо юу гэх юм те, яг ингээд бүтээмжтэй фокус хийдэг тийм одоо task уудад зарцуулдаггүй. Яг үнэхээр нөгөө 20% бүтээмжийг 80% зарцуулаад 80% бүтээмжийг болохоор 20% зарцуулаад гаргадаг гэл нэг юу байдаг шүү дээ, судалгаа юмнууд байдаг шүү дээ. Тэрэн дээр одоо жишээлбэл ер нь санал нийлдэггүй. Нөгөө Стэнфордын судалгаа бас байдаг шүү дээ. Хүн өдрийн яг ажлынхаа хэдэн цагт хамгийн өндөр бүтээмжтэй хүн шүү дээ. Байдаг вэ гэж асуугаад байгаа. Одоо 8 цагийн гэсэн үг. За. Хамгийн өндөр бүтээмжтэй ажиллахад 5 цаг л байдаг. Бүр хамгийн өндөр бүтээмжтэй шүү дээ. Тийм. Тэгэхээр цаана байгаа 3 цаг бол үгүй гэсэн үг байна шүү дээ. Арай өөр зүйл сатаарч яадаг ингэдэг тэгдэг ч юм уу. Тэгэхээр энэнтэйгээ уялдуулаад бүтээмжийг нэмэгдүүлэх зөндөө олон янзын аргууд одоо сүүлийн үед техникүүд зөндөө гарч ирээд шүү дээ, тий. Яаж ингэж удаан суухгүй ингээд нөгөө нэг юмд хэт ингээд удаан суучихад нөгөө тархи ажиллагаа больчихдог ч гэдэг юм уу. Тэгэхээр энэ дунд нь завсарлага авах хэвээр, эргэж ирэх хэвээр гэх. Тэгэхээр тэр судалгааг ашиглаж байгаад нөгөө одоо дээд сургуулийн профессорууд оюутнуудад бас зөвлөгөө өгöd байгаа байхгүй юу? Та нар яаж илүү тэр чинь нөгөө оюуны хөдөлмөр эхлээд байгаа шүү дээ тэр чинь. Яаж илүү оюунаа хурдан одоо сайн ажиллуулад тасралтгүй илүү бүтээмжтэй байх вэ гэдэг арга ингээл 45 20 гэдэг зарчим гэдэг ч юм уу те. Тэгээ ингээд зарим хүмүүсийн хувьд бол ийм богинохон анхаарал төвлөрч ингээд сарниад байх юм уу гэдэг асуулт байгаад байгаа. Гэтэ яалтчгүй нөгөө хүмүүсийн анхаарал хандуулах одоо span гэдэг чинь одоо урт одоо хугацаа гэх юм уу. Тэр угаасаа ер нь бол дэлхийн нийтээр багасж байгаа. Тэр нугасаа үнэн. Тэгэхээр яаж буцаж фокус орж ирэх вэ гэдэг л арга байгаа байхгүй юу. Тэгэхээр зарим хүмүүс болохоор амралт ав гэдэг байгаа нөгөө хийж байсан ажлынхаа дундуур. Тэгэхээр амралт авъя гэдэг тэнгуүтээ тийм break авч түр зуун завсарлага. Гэтэ тэр үед ч гэсэн өөр юм хийнэ гэдэг байгаа байхгүй. Тэгэнгүүт ингээ бүтээмж нэмэгдэнэ гэнэ л дээ. Энд бол яг өнөөдөр би фокусч чухал ажил хийж байгаа. Гэтэ дараа нь хүлээгдсэн ба дахиад нэг өөр ажил байгаа. Тэнгүүд яадаг вэ гэхээр өөрийнхөө бодлыг өөрчилж сольж гин гэсэн үг байхгүй юу. Энэ зүйлийг түр орхиё. Энийг гэхлээр тэгээ нөгөө энэ чинь дахиад ур чадвар л даа хүний. Гэтэ нөгөө хамгийн өндөр бүтээмжийг бий болгохын тулд юу байдаг вэ гэхээр яг олон янзын аргууд байгаа. Гэтэ хүний дадал хамгийн чухал нь. Дадлыг өөр дээр хэвшүүлэх ёстой. Яаж бүтээмжтэй байж болох уу гэдэг тий. Тэгээ дээрэс нь өөрийнхөө бүтээмжийг ойлгох хэрэгтэй бас. Би хэзээ хамгийн өндөр энергитэй эрч хүчтэй байгаа. Тэгээ хэзээ миний тэгээ ямар одоо цагт гэдэг юм уу. Одоо яг нөгөө дан ганцхан time management ярихгүй л байна л да. Energy management-тэй хүртэл үеж ойлгоод байна л да, эрч хүчтэй. Эсвэл тухайн өдөр би яаж одоо тий ямар эрч хүчтэй босч ирэх нь үү, хамт олноосоо би ямар уур амьсгалаар тий ямар эрч хүч авах нь үү, би яаж өгч гинөө гэдгээс хүртэл хамаардаг ч тийм үү. Тэгээ нөгөө ийм тус тустай ийм нөгөө менежментүүд айгүй их гараад яг хүмүүсээ өөртөө одоо судалдаг, мэддэг, сонсдог ч юм хувь хүний хөгжлийн талаарх юмнууд бол бүр асар их байгаа шүү дээ. Тэгээ аль нэг нь илүү сайн гэж хэлэхэд хэцүү. А тэгтээ би нэг зүйлээр бол баттай хэлж чадна. Тэр юу гэхлээр өөртөө маш сайн зөв дадлыг суулгах хэрэгтэй. Тэгээ тэрэндээ маш ингээ гоё тууштай явах хэрэгтэй. Тэгвэл угаасаа бүтээмж буурахгүй. Яг тэр чигээрээ л байна. А үн нэвтрүүлгийн цаг маань бас дуусах гэж байна. Тэгээд өнөөдөр ярилцсан цалин бүтээмж гэдэг сэдвээ та яриад нэг яг цалингаа нэмүүлье гэж бодож байгаа хүнд нэг товчхон эцэст нэг зөвлөгөө өгөөч гэвэл. Цалингаа нэмүүлье гэж бодож байгаа бол бүтээмжээ л нэмэх хэрэгтэй. Үр дүнд хүргэж гүйцэтгэх хэрэгтэй. Тэрнээс ингээд шоргоолж шиг зүгээр л ингээд бүх юмыг ингээд хийгээд байл энэ чинь цаг хугацаа гэдэг зүйлээ эргээгээд ярихлаар нөгөө бүтээмж нь өндөр сул уу гэдэг талаар ярьж эхлээд шүү дээ. Тэгэхээр үр дүнд хүргэж гүйцэтгэдэг байх хэрэгтэй гэсэн үг. А тэгэхээр угаасаа ямар ч зүйл үр дүнгээрээ хэмжигддэг. Үнэ цэн ч гэсэнд ялгаагүй шүү дээ. Тийм учраас өөрийгөө илүү сайн суралцуулах хэрэгтэй, тасралтгүй сурч явах хэрэгтэй, дутуу байгаа зүйлүүдийг хөгжүүлэх хэрэгтэй. Тэгээ энэ болгоныг мэдье гэх юм бол өөрийгөө маш сайн мэдэх хэрэгтэй гэсэн. Би юуг хамгийн сайн хийдгийг, юуг чадахгүй байгаа юм. За тэгээд нөгөө аяндаа өөрийнхөө сул талууд дээр ажиллаж эхэлнэ. Сайн талуудаа илүү хүчтэй болгож эхэлнэ. Тэгж жагаад тэрэн дээрээ хүн илүү сайн ажиллах боломжтой болно. Тэгээ нөгөө юунд хэлэхэд те хэрвээ залуучууд үзэж байгаа бол гэсэн үг. Одоо хамгийн бүтээмжтэй насан дээр явж байгаа. хамгийн их зүйлийг хийх боломжтой үе дээр явж байгаа. Бие бялдрын хувьд тий, юуны хувьд, чадамжийн хувьд гэсэн үг шүү дээ. Тэгэхээр энэ цагийг хий дэмий битгий үргээсэй л гэж аягүй их боддог. Ингээл би жоохон амрах гэсэн юм аа гэл ингээл хийцгүрдэг ч гэдэг юм уу. Тэгэхээр энэ цаг гэдэг чинь өнөөдрийн энэ цаг хугацаа бол чиний ирээдүйн хамгийн залуу нас, тэгээ дээрэс нь хамгийн байж болох бүтээмжтэй үе байхгүй юу? Нэг л мэдсэн чинь нөгөө түрүүн зуршил ярьсан шүү дээ. Нэг тийм зуршил суучих магадгүй гэдэг байхгүй. Гэтэл цаг хугацаа гэдэг чинь өөрөө хязгаарлагдмал, бидний бүтээмж маш өндөр байх үе гэдэг ч гэсэн өөрөө хязгаарлагдмал. Тэгэхээр хамгийн бүтээмжтэй үе дээрээ залуучууд маань урдаа байгаа зүйлийг professional-ийнхаа түвшинд, одоо эзэмшсэн мэргэжлийнхаа түвшинд ч тэр бусад зүйлсийг сонирхоод ч тэр тий өөрийгөө гоё өргөн хүрээнд гоё хөгжүүлээсэй. Аяндаа нөгөө hard work pays off гэдэг үг хүртэл байдаг ч тий би үнэхээр хичээгээд л угаасаа үр шим нь хүртэх нь тодорхой. Тэгээ аяндаа угаасаа цалин чинь өснө шүү дээ. Явцаагийн хувьд. Аха. Ер нь бол яг хөө дүгнээд хэлэхэд бол өөрийнхөө үнэлэмжийг л нэмэгдүүлэх ёстой юм байна. Тэ? Цалин гэдэг чинь бол нөгөө талаасаа ингээд нэг тухайн ажлын байранд ч юм уу тодорхойлж байгаа нэг бас үнэлэмж л байгаа шүү дээ. Тэгэхээр үнэлэмжээ нэмэгдүүлэхийн тулд яг л саяны нөгөө Сараа захирагч хэлсэн шиг ер нь бол нэгдүгээрт нь өөрийгөө таних хэрэгтэй тий. Тэгээд дээрэс нь өөр дээрээ ажиллах хэрэгтэй байна. За тэгээд сая бол бид нар ингээ энэ яриагаараа аягүй олон бас нөгөө сэдвүүдийг хамраад ярьчихлаа штэ. Бүтээмжийг яаж дээшлүүлж болох вэ? Яг нь миний энэ ярианаас онцолж яг хүлээж авсан хамгийн гол юм highlight гэх юм бол тодруулж хэлмээр байгаа зүйл нь гэх юм бол мэргэжил ур чадвартай байж болно. А гэхдээ тэрнээс илүү тэргүүн ээлжинд тавигдах зүйлсүүд гэж байгаа шүү гэдгийг л ер нь бол аягүй сайн бас бодолцож харж шийдвэрээ гаргах хэрэгтэй юм байна. Тэгээ тэрний төлөө бас өөрөө хичээх, хичээл зүтгэлээ гаргах гэдэг юм уу тий. Тэр зүйл дээр илүү анхаарах хэрэгтэй юм байна гэдэг ийм одоо нөгөө нэг мессежийг үзэж байгаа хүмүүстээ би бол өөрийнхөө ойлгосноор ингээд тий дамжуулаад хэлмээр байна. Тийм. Баярлалаа. Маш гоё санаа юм тий. Тэгээ мэдээж хэрэг цалин нэмэгдэхийн тулд бүтээмж нэмэгдэх шаардлагатай гэдгийг бол бүгд хүлээн зөвшөөрч байна тий. Гэхдээ бүтээмж гэдгийн цаана угаасаа аягүй осор олон зүйл байгаа. Тухайн хүний болохоор цаг хугацаа, энерги тий, залуу нас тий, тэр нас хүртэл хамааралтай байх нь шүү дээ. Хүний бүтээмжинд маш олон зүйл хамааралтай байгаа. Тэгэхээр манай нэвтрүүлэг үзэж байгаа хүмүүс маань өөртөө нэг жоохон ч гэсэн дүгнэлт, үнэлгээ хийгээд би яг аль насан дээр явж байгаа вэ? Ажил дээр ямар бүтээмжтэй ажиллаж байгаа вэ? Бүтээмжээ дээшлэхийн тулд би ямар дадал зуршил суулгах шаардлагатай вэ гэдэг дээр бас нэг бодсон байх гэж бодож байна. Тэгээд өнөөдрийн нэвтрүүлэгт анхаарлаа хандуулж үзсэн та бүхэнд баярлалаа. Дараагийн дугаараар дахин уулзцгаая. Баяртай үзэгчид ээ.